Дүүргийн дарга нар. За та талд нь хэдэн зуун хороодын дарга нар байж байгаа. Энэ хүмүүс ажиллаа хиймээр байна. Ажиллаа хиймээр байна. Албан тусгаанаас гар. Гудамж талбайгаар яв. Цаа чи юу болж байгаа? Хүмүүс яаж амьдарч байгаа? Хог хаягдал чи юу болж байгаа? Хот тогтчил чи юу болж байгаа? Зам талбай чинь ямар байгаа? Энийг үзэлдээ. Улаанбаатар хот гэдэг бол ганцхан энэ хотын дарга гэдэг эсвэл энэ хотын тамгын газрын байшинг зааж чадвал болохгүй шүү дээ. Хот бол өөрөө 9 том дүүрэгтэй. 9 дүүргийн цэцэг дарга, 9 дүүргийн хурал, 9 дүүргийн тамгын газар гэх юм бол хэдэн мянган хүн ажиллаж байгаа. Энэ олон мянган хүний хүчийг энэ хотын төлөө зориулах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр 7 хоног бүхэн дүүргээ тойрчээ. Дүүргийн дарга нараа. Гудамж талбайгаар ор. Наа суг шудууч юу болж байгаа? Хог хаягдал юу болж байгаа юм бэ? Манай төрийн байгууллагууд одоо ингээд хог хаягдал яхаар энэ зам чинь яг манайх биш. Тэр дүүргийнх. Энэ зам чинь хотын хот тогтчлтын газар яг. Энэ чинь захирчийн ажлын албан байт. Энэ манай дүүргийнх биш. Би энэ лүгөө болтуулаад ингээд яриад байдаг. Энэ хот чинь нэг л сул юм шүү дээ. Бид нар бүгдээрээ хариуцлага хүлээж байгаа. Энэ хотын төлөө ганцхан хүн хариуцлага хүлээх. Тэр ажиллаж байгаа хэдэн мянган албан тушаалтан бүгдээрээ хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Бүгдээрээ санаа зовох хэрэгтэй шүү дээ. Гудамжинд хог хийсчээ. Хогтой байвал, муу мухай байвал бид нар бүгдээрээ нүүр нь улаадаг байх хэрэгтэй. Тийм учраас бол энэний төлөө бид бүхэн цалин аваад ажиллаж байгаа. Хотын иргэл биднээс юу шаардж байна вэ гэхээр эмх цэгцийг шаардж байна, хариуцлагыг шаардж байна, цэвэр цэмцгэр байдлыг шаардж байна. Тийм учраас энэ хариуцлага үүрэг хүлээсэн улсууд энэ хоттой эзэн болж өөрийнхөө хүлээсэн үүрэгтэй эзэн болж ажилдаа эзэн болж ажиллах шаардлагатай байна. Би ойлгож байна. Хүнд хэцүү байгааг ойлгож байна.